Бананагийн урьж оролцуулж байгаа сансрын бодолтой найруулагч. Анграмбагийн урьж оролцуулж байгаа авилгагүй хідэн хулгайч нарыг цуглуулсан Watch Talk Show нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Энэхүү Watch Talk Show-ны дүрм нь оролцогч нар маань өөрсдөө үзээд, өөрсдөө ярилцаад, өөрсдөө гаргалгаагаа гаргана. Хөтлөгч нар нь ажилтай ч юм шиг, ажилгүй ч юм шиг, ангалцгуур ч юм шиг, маазруу ч юм шиг хийх ажилгүй хажууд нь амаа ангааж, хамраа өнхөж хард суунаа гэж байгаа. Анхны дугаарын маань эхний үзвэрт X Story erotic content-ийг Саксо Ангро хоёр маань орцогчдын дунд ховны зүү хаяхаар авчирсан байгаа. Walk Talk Show. X story. Оролцогчдыг хянахаар солиотой садистараа алдартай порно кино найруулагч Дада. Pretender. I am no pretender. Whatever I pull out the Ихээ олон дагагчтай, 100 амтай, мянган санаатай инфлюенсер Анкош. topping it, that sloppy. Төвч мэргэжилтэй сэтгэл мэдрэлийн өвчтэй бизнес брокер Мэку. За. Хэд пэд үсэрсэн яриатай ч жүл жүл жижигхэн бодолтой биеийн томч бэлчээр нь жижигхэн жүжиглэгч Шави. X story. Бас чанартай болсон. Би бол ийм болно гэж бас бодоогүй байхгүй. Харин Яг нь ингээ мэдрэмж тэр өгч байгаа мэдрэмжт бүр тэр шал ондоо байна. Бүр ёо би бүр тэр гурван ангийг бүр тесэн ядан хүч тусгалаа шүү дээ. Ёо. Халуух. Одоо хүртэл минийх ингээд бүр за тэр яах вэ? Өөр санаа оноогоо хэлэлтэй өгш. Залуучууд үнэхээр бас энийг хийдэг болсон байна. Үнэхээр сайн байна. Тэр палаан өнцөг тэр хөдөлгөөн бүр ямар гоё юм бэ. Ёо. Гүн, тэр- Эрэгтэй гол дүрийн залуу бүр тасархай. Юу тэр дас чи одоо залуу малуу гэдэг тэр эмэгтэйчүүдийн байр хөдөлж байгаа шүү дээ. Тэр юу яаж хөдлөөд байгаа могоош хөдлөөд байгаа юм Гэтэ би бол яг энэ киног бол яг ийм гэж би бол өндөө бол бодоогүй. Зөөр нэг YouTube нэг вебсайтууд нэг үнэгүй байдаг кинод байдаг шүү дээ нэг порно тий. Би бол тиймэрхүү л ах гэж бодсон. Үгүй. Сэтгэл сэтгэл шал өөр юм бүр. Миний бүр пүл 100% өөр. Үнэхээр гайхалтай. Аа сэтгэл нэг бүр тэр бүр орчин гоо. Чамд эмэгтэй нэмэр сайн болов. Тэгэл байдаг шүү дээ. Гэр орондоо хийдэг шүү дээ. Энэ одоо кино сурталчил гэдэг ах чи юугээд сонин сонин юм яриад байгаа юм бэ энэ ч тоо хайшаа бэлгийн солиролтой юм хайшаа. Тэгэж бодож Тэгж бодож болохгүй. Энд чи бүгд л дэлхийд урлаг болсон юм чинь. чи дэлхийн бүр ингээ Юу ярьж байна? Маш том цаг бүр ингээ ачаад шүү дээ. Энэ орчин цаг үед чи энэ л урлаг гэдэг зүйлийг бий болгож шүү дээ. Чи тав сэтгэж байна. Чиний сэтгэл үл сэтгэж байна. Үнэхээр гайхалтай. Залуучууд энэ тий. Аа тэр бүр өнцөг тэр палаа тогчл ямар Орчин гоё байна. Одоо тэгтээ бүр илүү бүр ингээ ажиллах хэрэгтэй миний хүсдэг тийм гоё орчин байна. Хөөе, шагийнхаа түр стоплж яа. Та нэг жоохон идэвхтэй байгаад өгч болох уу? Нөгөө нэг ерөөсөө идэхгүй байгаад тах юм. Манай хоёр инфлюенсер сэтгүүлч хоёр маань яриад байдаг. Та ерөөсөө идэхгүй байгаад байдаг хаа. Би яах вэ одоо сайхан хүүхэн гэж хэлэх юм бол бас сая тасгаа гараад ирсэн ядаж. Үгүй хаа. Мөнгө төгрөгийг өгсөн штэ. Сая эхнэр чи ирээд 5 сая төгрөг аваад явсан штэ. Нэр нэр та энэ юуг нь хараач. Хуулах нь штэ. Нэр юм. Тийм тийм. Яваад байна. Бүг ассан байна хаа. Одоо ахаад эхлүүлчихв та нэг жоохон идэвхтэй явж. Тэгээ. За. Одоо дахиад шинээр явах юм уу? За за за. За одоо ахаад за эхэллээ шүү. Анхаар Хүү найз тэгж өстой хэлж болохгүй. Энд чинь бол бүхлүүд дэлхийд урлаг болсон зүйл найз. Гоё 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 болсон тий. Гоё болсон шүү дээ. Тэгэхээр хоёрдугаар ангийн хасан шүү дээ. Үзсэн үү? Тий. Тий үзсэн. Яг яг юу гарч ирсэн. Өөр ормоор санагдчих юм шиг. Нуруу муу ахилцсан. Би өөрийгөө бас оронд нь тавьж үзэж байгаа. Баша баша юу яриад байгаа юм бэ? Яа юудсан сэтгэлээ яриад ах чи ийм тоглож чадахгүй шүү дээ. Яаж тэднийг хайрлах вэ? Яаж Тэ? Яаж би нэг Гоё шүү дээ. Яаж бусдыг үзэгчдийг хүртэл ингээд намайг хүртэл ингээд соронзон мэтг татдаг байхгүй ингээд өөрөө ирэхгүй ингээд кинонд дотор ороод хэрвээ би тэр хүүхд мөхөдтэй тэр буйдан дээр бас л байсан бол тийм үстэй. Өрүүлэн минь маа. Чи тэгтээ болохгүй л дээ. Болохгүй. Гэхдээ одоо орчин маань орчингийн юм байна тий. Онгоцсон дээр ч тий. Нэг газар өөр илүү давцдаг юм шүү дээ. Агуу дотор яг бичлэхгүй. Би бол иймнээс хойш дахиад энэ гурван ангиас цааш би өөр ангийг үзмээр би бол амар ингээд хүчлээ би бол тогтчихлоо. Гэхдээ би энд юм зохио зохиолчд бас нэг юм хэлмээр. Гэхдээ хамгаар чиглэл үү те. Хаач ч болно шүү дээ. Яг өвөглөн дээр очих. Тэр чинь бол одоо ингээд одоо энэ манай анги өчигчин чи маань тий иймэрхүү бас юм гоё залуучууд тий бас тогломоор байгаа байхгүй тий бас сонин шүү тий. Чи тоглохоор тоглох юм уу? Би юу а ярилцсанаа Хүү ээ юу гэнэ вэ? Үгүй энэ майжсэн үлдээ сайрсан авгаач одоо тоглоно гэнэ гүү шүү гүү шүү. Ёстой ийм тоглож явахаар баг манай авгаа тоглосон нэр гүү. X story. За яаж юм? Болж байна уу? Болж байна болж байна. Ахаад өөр яаж юм? Өөр. Зүгээр Гоё. зүгээр болж шүү дээ. Тийм байх. Одоо яаж байгаа шүү дээ. Өөр гоё явуул. Гоё ярил л да. Сая ярьцсан их нартай ярьчлаа болцсон. Хэвээ гоё. Мөнгө авцсан. Одоо гоё яриа шүү заа. Түрүү түрүү тоглож ирсэн юм аа. Бас найруулагч нэг юм бодож байгаа байх тий. Тэгэд бас та бүхэн энэхүү киног үзээрэй. Тэ? Их ч болно шүү. За туснаа. Байна. Аа сайн байна. Зүйтэй байна. Өө нэвтрүүлэгтэй нэвтрүүлэгтэй. Яса. Няма нэмэг муулаа явж байна. Юу юу хуцаад юм шийс гэж ч одоо. Юу яриад байгаа 50 сая төгрөг өгөх гэж. Юу ухаан муутай юу яриад юу ярьд юу наа чиг мэдлэг боловсралтай юм нэг тэр мөн одоо тэгж ярьж болохгүй байхгүй 50 сая төгрөг өгч чадахгүй юм шийс чинь. Уртаж яаж юм яриа л да. Ажил гоё гоё яриа л Юу да. яриад Ярина гэж тэ. Тэр хаан тэгээд үгүй үгүй Кино гоё л да. юу яриад байгаа. Байж. За бичих за бичих уучлаа уучлаа. Түр бичих түр бичих. Хараа хараа юу болоод юм бэ хараа. Нэмэ мөший чи намайг гадар муулаа яваад байна гэдэг штэ. Аа 50 сая төгрөг өгч юм уу? Өдөр өхөн юм байна. Юу гэсэн юм тэр чи. Нэр төрөөс сэргэлнэ. Нэр төрөөс сэргэлнэ. Чи чи гадаагаас хүрээ тэр хүрээ тэр гэлц. Юу юу бүх юу яриад байгаа. 50 сая төгрөг авч чадахгүй ч юу 500 төгрөг бох. Цаашаа. Үш. Та нар одоо болоо шүү дээ. Нэвтрүүлэг мэтрүүлэг ажиллаа хийж явах чинь. Одоо орж ирээ. Үгүй энэ чи яач вэ? Би муу юм шиг. Үгүй зүгээр үү? Үш хүнтэй байна уу туслаарай яана. Энэ хүүхд Үш ямар? Үш туслаач надтай. Үш. Үш хүнтэй. Үгүй үгүй яа гар. Усус усус байна ой. Усгүй хаа. Мөнгө өрлөгч. Юу мөн балаа мөнгө өөртөө. 50 сая төгрөг авч чадахгүй. 500 төгрөг бох. Ээ яагаад юм? Тэгээд өө энэ нөгөө нэг гачин жүжиглдэг нэг гачин ёо энэ бүр бүтэхгүй нэг гачин их чинь. Юу гэдэг юм чи? Би энийг бол танихгүй. Юу гэдэг? Үгүй энэ. Таагуур өөдгөлгүй нэр өгсөн ямар горгор горгор. Юу. За ц- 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 Юу чи? Хүй юу юу юм ба? Ажил явж байна. Ээ Үтгэхгүй чи заадгүй заа юу. Юу болоод юм бэ хөө? Юу ч болох юм. Наад ажил байдлаа хийж юм даа хийсэн шиг гэж. Яа яаж юм ахаа явах Залуучуудаа хараас нь хачин зэрэг тийм хийж байгаа юм. Явчихмаа. Хитэн цаас нь аваад ингээд хийсэн юм гэж бол магтъя гэсэн чи. Орсон шүү дээ. Аа яанда яа ийм хүмүүсийг урьж авчирч чаддаг яанда. Ёстой л нэг нүүдулаан мөнгө цагаан гэдэг л болж тээ. Гэтэ Монгол залуус маань бүгд юм биш ээ. Та нар минь ойлгож байгаа үстэй. Дараа дараагийнхаа дугаараар та нараас анхаараарай. Тэгээ илүү өөр өөр илүү ухамсартай, боловсралтай одоо бас сэтгцийг үзүүлсэн тэгээ шинжилгээний бичигтэй ийм хүмүүсийг оруулаарай. Өнөөдрийн дугаар бол үнэхээр бас арай биш шүү.